За, студид ирсэн дараагийн зочин шударгуулсан хэрэглэгчийн төлөө газрын дарга Батэрдэн өдрийн мэндийг хүргэе. Өдрийн мэндийг. За, ажилт тавтай. Ажилт ихтэй болчих байна даа. Ажилт ихтэй л. Аа. За, өрсөлдөөний байгууллага өнөөдөр ямар бүрэлдэхүүнтэй ажиллаж байна? Ямар чиг үүрэгт? Манайх 36 албаагчтай 25 улсын байцаагчтай. 25 улсын байцаагч маань одоо ажиллаж байгаа. Нийтдээ бас Улаанбаатар хотын төлөрсөн 6 дүүргийн хэмжээнд. За, тэгээд Архангай, юу, Өөрхангай, Эрдэнэ, Дархан, Говалтай гэсэн аймагуудад ажиллаж байгаа. Улсын хэмжээнд 30 хэдүүлээ юм. Тийм шүү дээ. Оо тийм үү тийм үү? Тийм манайх ч ерөөсөө тийм байх болох. Би ч гэдэг өрсөлдөөний байгууллагыг мундаг том хаа сайгүй байгаа юм шүү. Өрсөлдөөний тухай хуулиараа аймаг болгонд заавал 21 аймагт өрсөлдөөний байцагч бол ажиллах ёстой. Чиг үүрэгтэй хуулийн дээр байдаг. Аа гэхдээ одоо тэгэл нөгөө сангийн яам төсөв мөнгөнд болтгоогээл байнга л орж байгаа асуудал дээр цосочт гэл юм байлээ. Оо тийм үү тий? Тэгж ёстой мэдээ юм шүү. За үндсэн сэдв одоо битэрийг зэрэгцээ суудсан байж байгаа үзэгчдийн асуух нийтлэг асуулт бол бараг чихэн сонсогдж байгаа мах гэх юм. Мах л гэх юм. Тэгэхээр үеийн чинь тий. Сая одоо Монгол Улсын засгийн газар түүхэнд анх удаа иргэн болгонд нөгөө оюутгаас бид нар чинь нэг анх удаа нэг бодтой гэж болохоор өгөөжийг нь хүртлээ штэ. Тэгэхээр оюутгын тэр татвар төлөлтөд ирсэн мөнгнөөс иргэн болгонд 300 сая төгрөг олголоо. За 300 сая төгрөг орж ирсэн өдрүүдэд бол үндсэндээ бензин мянга руу яваагүй айл бараг үлдээгүй шахав. Нийслэлийн хэмжээнд эн нөхцөл байдал өсөлтөний байгууллага дээр ямар ачаал авчирв? Яаж зохицуул? Манай хувьд бол яг маш хэмжээний өндөр ачаал болж ирсэн. Ягаад гэхээр засгийн газрын 91-р тогтоол 4 сарын 8-ны өдөр гарсан. За 300 мянга олгогдно гэж мэдээлэл бидэрт байгаагүй. Тэнд 300 мянга иргэн болгонд олох шийдвэр засгийн газраас гарсан шүү дээ. За тэгээд маргааш өглөөнөөс юу 4 сарын 10-ны өдрөөс бид нар хян шалгалт эхлэх уу хатуу хөлөөрөөд албагдуулсан шалгалтууд эхлэх гэж бэлтгэжсэн. Аа гэтэл нөгөө 9-ний өглөөнөөс ахуулаад 7 цагаас хүчин шохор цаг дээр нөгөө урд өдөр нь 15 мянгатай байсан үхрийн мах 18 20 мянга руу шууд явсан. За энэ бол бусад зах худалдааны төвөөр ч өөрөө тэгж явсан. Тэгсэн. Бидний авсан арга хэмжээ бол шууд одоо тэгээд дэлхийн эдийн засгийн хамтын ажиллагааны хөгжлийн байгууллага гэж байдаг. Энэ бол олон улсын төвшөнд бүх олон улсад одоо өрсөлдөөний байгууллага, хэрэглэгчийн байгууллага энэ хатуу хөлөөрөө зэр үед хэрхэн ажиллах вэ гэдэг юм зөвлөмжийг бидэнд өгчсөн байдаг. За тэрэн дээр ганцхан залт бай. За маш хатуу арга хэмжээ ав гэдэг ганцхан залт байдаг. А үүний дагуу бид нар өглөөнөөс ахуулаа тэгээд зах худалдааны төвүүд дээр шууд торгуулийн арга хэмжээ авчихсан. За тэгэл тодорхой хэмжээнд барьсан. Одоо өөр арга багхгүй. Ягаад гэхэлэр бидний гаргаж ирсэн тооцоололоор бол махны үн доот нь 20 мянга. За тэгээд түүнес дэш явахаар хэмжээний ийм тооцоолол бол гарч ирсэн. Зүгээр л за өрсөлдөөний байгууллагын энэ өвлийн за энэ жилийн туршид гаргасан үр дүн бол эрэлт нийлүүлэлтийг хайцангуй зохистой хэмжээнд ингээд байлгаад ийлээ шүү дээ. За эрэлт бас хэв юм байгаад идэг нийлүүлэлт бас тогтмол дэвтэх яваад идэг зохицуулж болохгүй байгаа нэг асуудал нь үн байгаа даахгүй. Тэгээд үнийг шууд ингээд хатуу одоо өөрөө чинь хэлж байгаагаар үн өсгсөн тохиолдол болгоныг торгоод байх чинь өөр бас их амьдралгүй шүү дээ. Нам ахны чинжүүд чи өдөрт олж байгаа орлого нь хэд юм бэ? Тэр эндээс торгуулад байгаа тэр торгуулийн чинь хэмжээ хэр юм бэ? Энийг ингээд нэг уян хатан байдлаар зохицуулж боддог юм уу гэдэг асуудал байна. Тэр зүгээр надад юу гэж бодож чинь хэр зэрэг энэ махны худалдааг татврын нэгдсэн системтэй холбочиж болдог. Мах өөрөөр хэлэх юм бол махны чинжүүд маань нөөтөгдөг болчвол та нар очиход нэг пайз болгоныг нь шалгаал тээ. Өглөө байсан үнэ маргааш хэд болгоцсон ингээд хоёр талд нь хоёр үр дүн бичсэн. За мэрэгжлийн өрсөлдөөний байгууллагын ихээр нэг үнэ тавьчаад өнгөрнгөөт нь эргүүлчихээд ээжтэй гэж гэдэг юм уу. Ийм гомдлыг зүгээр л тэр нүдт нь холбоо шийдчих болтгоо. Гэхдээ одоо тэгэл ажиллаж байна. Бидний хувьд бол би бол 2020 оны 8 сарын 19-ны өдөр засгийн газар уралдаанаас бол шийдвэрлэл шинжилгээ газрын дараа томилгдсан. Энэ цагаас хойш л яг таны сайнны хэллээд байгаа зүйлийг л хийх гэж хичээж ирж байна. За өнгөрсөн 2020 оны 11 сарын 11-ний өдрөөс бол бүх нийтийн бэлэн байдлын зэрэг тогтогдсон анхны өдөр шүү дээ. Анхны тогтоол. За үүнээс улбаалаад өнөөдөр хүртэл энэ бараг 5 дахь хөлөөрөө явж байгаа шиг байна. За энэ хугацаанд бол бид нар аль болох одоо ялангуяа ихэн хаан байна гэхээр хүч шохор төр байна. Хүч шохор гэхээр намайг чи ганцаараа хүч шохор ядлаа гэдэг ингээд дайраад байгаа хөөхгүй. А нөгөө талдаа яагаад тэнд байна гэхээр нөгөө бөөний ганц төвч нь тэнд байгаа. За бид нар махны үүн юм уу махны эрэлт нийлүүлэлтийг тогтоохын тулд үндсэн суурь шалтгааныг заавал харах хэрэгтэй тийм. Гэтэл 2014 оны 6 сарын 25-ны өдөр одоо Улаанбаатар хотын засаг дарга бөгөөд захирагч маань тухай ууд Батул дарга байсан. Улаанбаатар хотын төгжрлийг шийдэх зорилгоор ганцхан хүчин шохор нам тул гэдэг хоёр зах дээр өглөө 5 цагаас сонгох эрхийг нөгөөд бусад захуудыг бүх эрхийг хаацсан. Хязгаарлалт хийцгээсэн.
Тэгэнгүүт 14 оноос 21 он хүртэл 7 жилийн хугацаанд чинь тэнд зөвхөн бөөнд төлөрдөг учраас энэ чинь 7 жилийн хугацаа гэдэг чинь өөрөө нөгөө уламжлал болно гэдэг шиг тий зуршил болно гэдэг шиг заншил болно гэдэг шиг маш урт хугацаанд ингээд явчихж байгаа хэрэг байхгүй. Одоо бид нэр хүчин шонгар захыг бол 2020 оны 7 сарын 2-ны өдрөөр шударгастай хэрэгшин төлөө газраас дамгаа байдлаа ажихна гэж тогтоочихсон байт. Одоо бидний дамгаа байдлаа ажихна гэж боё. Дамгаа байдлыг зах зээлийн зарчмаар задлах хэрэгтэй. Дөрөглөн монопол. Тий. Задлж ийж нөгөө талдаа таны сайн хэлээд байгаа нөгөө нөөтийн баримттай асуудлууд байдаг ч юм уу. Нөгөө хэрэглэгчдэр очиж байгаа төлбөрийн баримттай холбоотой асуудал ч гэдэг юм. Эрүүл ахуйн асуудал ч гэдэг юм. Хэд төвлөрсөн газар дээр юу үсдэг вэ гэхээр зах зээлийн зарчим үйлчлэхэд болчихдог. Нэг газар дээр төвлөрчихөөр. Тэнд юу үсэж чинь хэр өгсөн хувилдах одоо цохомл хомсдол үүсгэх. За үн тохирох. Өөрөглөх юм сүлжээнд орчих. Ер нь бол ийм л системээр л орцсон байгаад. Энэ чинь бол тогтогчсон зүйл шүү дээ. Одоо бид нар хян шалгалтын үйл ажиллагаанууд хийгдчихээн тогтогдсон зүйл. А бид нар энэ дээр хуулийн даваа аргамж авч байгаа. А утгахгүй бас бид нар мэдээлэн тодорхой асуудлуудыг 2020 оны 6 сараас хойш үйл ажиллагааны зөвшөөрлөгөө өвч жишээлбэл тэр төлөрсөн ганц томлогч юм. Бүх чин хэмжүүр дээр нь тохирлын гэрчлэгээгүй өвч жишээлбэл стандарт шаардлага хангаагүй нэсвэг. Энэ чинь өөрөө нөгөө талдаа ингээ харахаар энийг бид нар задлчиж тодорхой хэмжээнд дараагийн одоо зах зээлийн нийлүүлэлтийн зарчим гэдэг үндсэн зарчмыг чинь үүсгэхээс өөр аргагүй байдлаар орчиход байгаа юм. Одоо ингээ яхаа нөгөө ганцхан цагаан асуудал ярьсан бол чинь хорч байгаа хэлтэ. Тэгэхээр ингээ зогсоохон зүг бах те. Тэгээ би тийм зогсоох гэснээр зүгээр ямар зүйл байсан гэхээр зэрэг яг ингээд нөгөө танах нөгөө 300 мянга иргэдийн дансанд ороод махны үн өсөлт эхэлсэн чинь шууд механикаар зогцуулахыг боолгож байгаа байхгүй яг төвшөнд нь барьад. А энийг бол тухай үед шүүмжлэх нэг хэсэг байсан. Гэхдээ эдийн засагчд бол ингээд судалгаанд тушгилээ тооцоолт гаргасан байсан. Үхрийн мах бол килограмм тутамдаа 25-аас 30 мянган төгрөг хүрэх тооцоололттой байж гисэн ийм зүйл болж байгаа юм. Тэгэхээр чин засгаас өгч байгаа нөгөө 300 мянган төгрөг чинь ерөөсө 10хан хийл мах болчих жоох байхгүй. Тэгээ ийм нөхцөл байдлууд байдаг учраас бас энийг иргэд олон нийт бас бодит ойлгомоор юм лээ. За заа доо одоо өөрөө өсөж байгаа учраас махыг ингээд ингээд нүдтэй. Дараагийн асуудал хаана юун дээр үсчих хэрэг зэрэг энэ томоохон сүлжээ дэлгүүрүүд төр. За би одоо нэр цохгүй. Яг тэр энэ ч нэг байгууллага бизнесийн үйл ажиллагаанд бас хамаагүй халдчих нөхцөл байдал үүсэх учраас. Ерөнхий зурглал яаж харагдж байгаа гэхэд манад үйл ажиллагаа явуулж байгаа үндэсний хэмжээний томоохон сүлжээ супермаркет дэлгүүрүүд худалдааны төвүүд маань нэг юм улс төрч эзний нөлөөлөлттэй. Одоо бүгд мэддэг. За энэ тэрнийх, тэр тэрнийх, энэ энэнийх гэдэг ийм зүйлэр нь ингээд нэрлэлж. Өрсөлдөөний байгууллага явлаа. Хяналт шалгалтаа хийлээ. Илэрч байгаа зурчлт дутагдлыг нарилгах энэ акт бичгүүдийн газар дээр нөглөө. Дараа дахиад ирлээ. Нөгөө алдаа газарчдгүй. Датагдаад байд. Торгуулийн харах хэмжээг авлаа. Гингүүт эргээд нөгөө бидэнд ямар кейс үүсэхгүйгээр нөгөө сүлжээ худалдааны төвд маань эргээд өрсөлдөөний байгууллага одоо нам чиглэж байгаа байхгүй. Тэгээ энэ зүү тогтлыг яаж өөрчлөх вэ? Шударгастай хэрэглэгчийн төлөө газрын 36 албаа агч бол өөрсдийнхөө төлөө явуулдаг шүү дээ. Бүх хэрэглэгчийн төлөө явуулж байгаа юм. Нэг тал та. А нөгөө тал та бол үндэсний статистикийн орноос харсан дүнгээ аягүйсаа харах хэрэгтэй. Ягаад гэвэл 29.3% нь одоо ядуу түвшинд очсон байна. 1 кг одоо бүтээгдэхүүн дээр, бараа бүтээгдэхүүн дээр 10,000 төгрөг нэмэгдэхэд тэр ар гэрийн амьдрал дээр ямар их хүнд очих вэ гэдэг бид нар ойлгох хэрэгтэй болчиход байгаа. За ялангуяа манай эдийн засгийн манайч цаа одоо жишээлбэл Монгол улсын их сургуулийн харьяа эдийн засгийн хөрөлтөндөө эрдэмтэн докторудаа хамтарч ажиллаад дүн шинжилгээ хийхээс хамгийн ажлууд хийдэг. Аа саяны таны хэлсэн дээр бол бид нар одоо зүгээр анзаарч байгаа бол шударгастай хэрэглэгч нөл газар маш их мэдээлэл ингээд ил гаргаж тавьдаг болсон байна. Шалгалт хийхдээс өмнө зарим нь гаргаж тавьж байгаа. За энэ олвол жишээлбэл таны саяны хэлдэг томоохон институттэй хамааралтай ч юм уу те. Бид нар ил гаргаж тавихгүй болохоор шалгалтын процесс дээр нөлөөлөх гээд идэг. Аа эргээд жишээлбэл бид нар ил гаргаад тавьчихаар яадаг вэ гэхээр тэр хүмүүс одоо нэг гоо ёс суртахуун гэдэг юм уу ухамсар гэдэг юм уу ичхнүүр гэдэг юм уу энэ тал дээр хамтгаа болчих. Тэгээ бид нар хэн шалгалтын үйл ажиллагаанууд явдгаараа яваад дуусгаад олон нийтэд мэдээлэл ингээл дуусчих чага байх жишээтэй. Одоо жишээлбэл би саяйлаа шүү дээ маш олон зах худалдааны төвчдөд олбот асуудлууд байна. Бид нар ил гаргаж тавьсан нь байна, тавиагүй нь байна. А хэн шалгалтын үйл ажиллагаа хийгээд ил гаргаж тавих юм бодлоо ч явж чинь өмнө төрөв. Тэгэхээр манай байгууллагын хувьд бол аль болох нэг иргэд хэрэглэгчд рүүгээ нээлттэй буюу бүх мэдээллийг ингээд гаргаж тавиад байгаа маань цааталтаа иргэд биднийг нөгөө хамгаалах механизм маань автоматар ингээд ажиллаад байгаа хөөх. Энэ чинь бид нар өөрсдөө үүсгэж чинь гэсэн үг нэг талаа. А шударгастай хэрэглэгчийн төлөө газрын даргын дарагт иргэний зөвлөл байгуулагдсан. Бид нар бүх хяналт шалгалт за яг хатуу хуулиараны үед бол явуулж чадахгүй. Бусад үед бол томоохон байгууллагууд руу орж байгаа хяналт шалгалтууд за жишээлбэл шатхуун, газ,
те за түрүүний ярьдаг мах гэдэг ч юм уу за өндөг ч юм уу те томоохон юм шалгуутууд бол заавал иргэний зөвлөлөөс буюу иргэний төлөөлөөс хүн орлоо явуулчих. Заавал хэвлэл мэдээллийн байгууллагуудаас тэр том жижиг гэж ялгалгүйгээр сайтуудыг өрөөд та нар газар дээрс нь лайв та төгчөө те шууд иргэдэд хэрэглэгчдэд бодит байдлыг танилцуулах. Тэгээд дараа нь дайруулт арилтээ. Угасаал дайржлага шүү дээ. Бид нар энэ хэмжээний ачааллыг дагахгүй бол тэгээд шударга өсөлтөө шинэлэг газар ажиллаж яах. Тийм. За, найруулагч бол битэрийг ярилцах цаг болсон байна гэж. Тэгэхээр би нэг асуулт юусаа асуухгүй болдгүй. Өрсөлдөөний байгууллага одоо илрүүлж байгаа зөрчил мэдээллийн нэгтгэхэд дараагийн шатны төрийн байгууллага руу шилжүүлж байгаа. Өөрөвлөх юм бол хууль төгсөлийнх нь байгууллага руу явуулж штэ одоо хууль шүүхийн байгууллагат нь. Энэ шатнд очиод маш их хэрэг дарагддаг гэдэг иргэний гомдол байгаад байгаа байхгүй. Өрсөлдөөний байгууллага зөрчлийг илрүүлсэн холбогд харьяач дүүргийнхэн шүүх ч юм уу прокурор хяналтын байгууллагат нь өгдөг энэ дээрээ янзалчдаг ийм асуудал байгаа учраас хөлтөний байгууллагач юм бол илрүүлээд хэрэг алгаа хэрэгтэй. Ийм зүйл байна уу гэдэг тохиол. Уу яг 2017 оноос зөрчлийн тухай хууль зөрчил шалган шийдвэрлэх тухай хууль гээд гарч ирснээс хойш бол улсын байцаагчийн дүгнэлтийг улсын ерөнхий байцаагч хүчингү болохоо болцсон. За өмнө нь бол яадаг байсан гэхээр нөгөө байгуулга дээр нь яг таны асуудал явдаг гэсэн байхгүй. За шудраг өрсөлдөөн байлаа гэхэд мэрэгжлийн хаалт байлаа гэхэд нөгөө байгуулгын удирдлагууд нь байцагчийнхаа гаргасан шийдвэр хүчингү болгочлаа, үгээр авилга авчлаа, тийм тентэн цогсоочлоо гэдэг асуудал байсан. А 2017 оноос бол заавал прокурорын хяналтанд бид нар үйл ажиллагаа явуулдаг болцсон. Заавал тухайн асуудал зөрчлийн хэрэг нээхэд хүртэл прокуратурт зөвшөөрч чийж, хэлбэр шуусан шуурмаар чумаар торохын тулд хүртэл прокуратурт заавал зөвшөөрч чийж явуулдаг. Ер нь бол 17 оноос хойш бол энэ байдал бол хайрцангуй гайг болцсон шүү дээ. Шүүхийн шатанд бол манай дүгнэлт гэхэд бол нэг 80 орчим хувьтай бол байнгын ялч идэг. Энд нөгөө анхан шат донд тэгэл ингээ хянах га зарим нь бол бүр дараагийн процесс хүртэл явдсан шүү дээ. Энд чинь зарим нь дороо дуусна 3 сар хугацаанд дуусна. Зарим нь бол бүтэн жил явна. Одоо жишээлхэм бол 2020 оны 7 сарт дорхсон нөгөө E-март номингийн асуудал бол одоо хүртэл үргэлжилсэн хэвээр л байна. Өнөөдөр хүртэл цэслэгдэг байна. А гэтэл сая одоо юу гэдэг нь 20 оны 11 сарын дундор торхсон нөгөө хүч шогроос ахуулаад торхсон торгуулийн арга хэмжээ нь ч шидэгдсэн. Шууд алтан гүцэтгүүлэх үйл ажиллагаа явж байгаа шүү дээ. Байна шүү дээ. За баярлалаа. Бас ч гэж бас ахиц үр дүнгууд харагдчихэ. Тийм хамгийн гол нь шударга өрсөлдөөн хэрэглэгчийн төлөө байгуулах би бас тэгж мэдсэнгүү маш цөөхөн бүрэлдэхүүнээр маш олон хүний эрх хэшгийг төлөөлөн хамгаалж ажиллаж байгаа юм байна. Тэгээ өрсөлдөөний байгуулгыг удирдах зэрэг удирдлага нь өөрөө хилдэ бидэнд бол олон нийтийн дэмжлэг бол хамгаалалт болж дархлаа болж явдаг шүү гэдгийг хэлж байна. Тэгэхээр иргэд үзэгчд маань ч гэсэн бас энэ өрсөлдөөний байгуулгынхаа энэ хяналт шалгалтын үйл ажиллагааг зохион байгуулж ажиллаж байгаа тэр байцагчдын ажил мөргөжлийг нь ойлгох дэмжих ёстой юм байна гэдэг агуулгыг бас өнөөдрийн энэ богны ярилцлага өгч байгаа байх.